За. Сайн байна уу хөө? За. Сайн явж байна хөө, сайн явж байна. Үгүй, сайн явж байна юу ах вэ хоёр, бүр балраад явж байна. Үгүй, дөнгөж саяхан одоо хот руу ороод ирсэн чинь замын цагдаа шууд зогсоогоод машин тэрэгний маань бүр хамаг бичиг баримтыг хураагаа авчлаа. Үгүй, би зүгээрээ зүг зүгээр явж байсан хөөе. Нэр нь үү Бата гэнэ хөөе. Яс Бата гэсэн байх аа. Тэ, тэр нөхөр чинь одоо хамаг бичиг баримт хураагаа авчихсан юм байна. Оо за тэг. За эндээс ирж гэн хөөе. За би яриулаадах юм. Битгий ардаас дагаад яах гээд байгаа юм бэ? Ардаас битгий дагаад бай. Хөөе хөөе. Энэ яах гээд байгаа юм бэ? Утсаар ярих гэнэ хөөе. Битгий ардаас дагаад чи хөөе. Үгүй, энэ утсаар ярих гэнэ хөөе. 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 Яах гээд байгаа юм бэ? Энэ утсаар ярих гэж байна. Хэн бэ? Төрөө. Ямар төрөө? Яага хамт ажилладаг. Оо, цагдаагийн төрөө юу? Тийм ээ, хамт ажилладаг хүн чинь л ярих гэж байна. За. Ярихгүй. Чи хөө энэ ярихгүй гэдэг нь хөө. Өгчгөө. За. Чамд өгчгөө яаралтай ярья гэд. Ярихгүй гэж. Чи яасыг цагдаа тэндэ? Үгүй чи Чиний цагдаа тэнд чи надад ердөөсөө хамаагүй за. Ойлгож байна уу? Үгүй чи сая хамт ажилладаг хүн чинь ярих гэж байхад ярьчихгүй дээ. Чи ер нь яасан? Яаж байгаа? Бүхэл бүтэн хүний явд явган хүний явдаг зам дээгүүр машинтайгаа явдаг чи яаж байгаа юм бэ? Хажуу талд нэлээхэн машин явдаг зам байсаар байхад яаж байгаа чи? Үгүй чи машин явдаг зам дээр чинь баахан явган хүмүүс бужигнаад байсан шүү дээ. Юу гэж Тэгэхээр нь би оо тэгвэл бид нар явган хүний замаар явах юм байна гэж тэгээд явган хүний замаар явж ирсэн. Чи доромжлоод байна уу яа? Тэнд чинь киноны зураг авч ирсэн байхгүй юу? Тэрийг жоохон хүлээж байгаа чи машинтайгаа явчих байсан шүү дээ чи. Би яаж мэдх юм бэ энэ чинь? Нэг өглөө босоод ирэхээр л хамаг зам өөрчлөөд хаагаал зам засч байна гэж энүүгээр ч явж болохгүй тэрүүгээр ч явж болохгүй гэдээ өөрчлөө хийждэг. Тэгээ ямар сайнтай сая хүрээд ирсэн машин зам дээр явган хүмүүс бужигнаад авахар наа өнөөдөр бид нарыг явган хүний замаар яв гэж байгаа юм байна гэж тэгээ явж ирсэн чи зогсоогоо. За хөөш чи яв заяа. Үгүй би Яв аа, маргааш өглөө 9 цаг гэхэд цагдаагийн хэсэг дээр ир, ойлгосноо? Үгүй би маргааш өглөө эрт юмд явна. Яв аа яв. Чи миний бичиг баримтыг өгчөөс. Өгөхгүй гэж яв. Чи зөрчил гаргасан учраас чамайг жирийнхээ өгөхгүй за яв за. За яв. Яв аа. За салам алейкум, сайн байна уу? Ахыгаа таньж байна уу? Өнөө 22-ын товчоон дээр жолооныхоо эрхийн үнэмлэхийг хураалгасан 9 хүүхдийн аав насаараа тэргээрэн хоол олж иддэг Бацхвек гэдэг хөгшин байна. Бичгээ авъя. Та зөрчил гаргаа үстээ. Би ямар ч зөрчил гаргаагүй, би ингээд машинаа бариад явж исэн, ши шүгэлдсэн, би зогссон, бишгээ гэсэн би гаргаад үзүүлсэн чинь ши надыг ингэсэн. Хой ах таны бокс шатсан байна гэсэн. Би гэж гэж настай хүний бокс шатчих чи харахгүй бокс зүгээр байгаа гэж үзүүлсэн шүү. Биш ээ ахаа. Би таны машины чинь хойд талын хоёр улаан гэрлийнх нь шатцсан байна гэж хэлсэн шүү дээ. Ой чи Асахгүй байна гэж хэлээ. Чи гэрэл гэж хэлээгүй, бокс шатсан байна гэж хэлээ үстэй чи. Машины чинь боксны хойд талын гэрэл шатсан байна гэж яриа. Би яаж мэдгийн хөдөөний хүн юм чинь чиний ярьсныг сайн ойлгосонгүй, бокс гэхээр нь баг доромжлоорой гэсэн бичиг баримт хураагаад авчихсан шүү дээ. Одоо ах нь хөдөөнөөс адууны мах шоноод ирлээ. Адууны мах идчих тэгээд миний бичгийг өгчихтэй. Адууны махаа. Болохгүй. Наа чин цагдаагийн төрийн албан хаагчид авилгал өгсөн хэрэгт ордог болохгүй заа юу. Би авахгүй. Ойлгоо. Ой адууны мах авилгалд орохгүй ичих бичиг баримтаа өгчих ах нь 9 хүүхдийн аав хөдөөний гэж үү штэ. Болохгүй та яв заа. Ахаа юу яа? Та маргааш Сонгинохайрхан дүүрэг дээр хүрээд ир, ойлгож гин үү? Юу гэнэ Сонгинохайрхан? Тэгээд бичиг баримтаа ав заа юу. Ой би хөдөөний хүн тэр хотын чинь мэдэхгүй. Сонгинохайрхан дүүрэг гэдгийг чинь хайж хайж байгаад яваад очисон чинь тойруулаад хог асгачихсан нэг нүсгэн уул байлаа шүү дээ. Биш ээ ахаа. Тэр уулын тухай яриагүй. Тэр Сонгинохайрхан дүүргийн цагдаагийн хэсэг дээр ирээд бичиг баримтаа аваа гэж штэ. За. Тэр нь хаана байдгийг би одоо олохгүй шүү дээ ахтай. Байна. За энд байна тэр цагдаа. За би утсаа өгөөдөхөө. Цаашаа явж байна. Энэ Гончгоо ярих гэнэ. Гончгоо. Ямар Гончгоо? Яга манай дээд даргуу. Гэж. Нөө хуралд орохоос өмнө нэг амжаад яриадахъя гэж. Ярихгүй. Үгүй чи хөөе. Үгүй чи хуралтай байна. Одоо хуралд орохоос өмнө амжаад ярья гэсэн шүү дээ. Чи яашиг олон дарга нар танд. Тэр дарга нар чи надад хамаагүй за юу. Би энд ажлаа хийж байна. Битгий миний ажил садаа болоод бай. За юу, ойлгож ирөө чи. Үгүй өөрөө л ярья гэсэн шүү дээ. Чи яваа за юу, яах гээд байгаа чи? Үгүй би маргааш өглөө эрт хол замд явна шүү дээ би. Чиний тэр хол явах чинь надад ердөөсөө хамаагүй шүү дээ. Би энд ажлаа чи битгий миний ажил садаа болоод яв за юу, ийш яв за. Яв. Ойлгож байна уу? Яваа. Та одоо яах гээд байгаа юм бэ? Эй, адууны мах галаагаад ирсэн одоо ахынхаа бишиг баримтыг өгч. Та битгий ядаргаа болоод би энд ажлаа хиймээр шүү дээ. Замын гол зогсоод яас ядаргаатай юм бэ та чи? Үгүй одоо чамайг шинэ одоо би энэ замын гол зогсоогоо гэж чи чи энэ ямар янзын хатуу сагдаа вэ? Чамайг чи яс бата гэдээсэн чи одоо яс бата мөн үү? За яс масаар битгий дуудаад байгаа. За тэгвэл яс биш бокс бата минь ши. Яс гэдэг чинь за юу. Би ажлаа энд үнэн шударгаар хийдгийн төлөө хүмүүс намайг тэгж хэлдэг ойлгож байгаа үстэй та. Үгүй чи одоо ойлголт ахын хөдөөний хүн ахын ёсны гişүү баяжтай миний бишиг баримтыг өгсгөлдөө. Би бол аны хөдөө бол чөлөөтэй хүн. Миний хоёр хүүхэд цагдаа хийдэг. За. Монголд бол босгоол яваад өгнө ийм хүмүүс шүү дээ. Дуугаа бай та. Та адууныхан махыг цааш нь ав за юу. Энэ сүүлийн үед за юу. За. Энэ зам дээр юу болж байгаа бүгдийг бичдэг болсон шүү дээ камераар ойлгож байна уу? Та нь бичиж байгаа юм. Тэр. Үгүй одоо яг шууд гарах уу? За энэ нөгөө намайг шар магтаанд хатааж байгаа. Өнөө яс бокс батааш энэ бай шүү гой. Одоо би 9 гугтай үнэмлэх бишиг баримтаа авмаар байна. Энэ одоо айгүй хэцүү байна. Энэ яс бата дээр арга хэмжээ авч өгнө. За болиоч та одоо яс ядаргаатай юм бэ? Та одоо явбал яас хэцүү юм бэ? Би үнэмлэхээ аваад явъя л да. Би таны бичиг баримтыг би өөрөө хөөцөлдөөд олоод өгье. Та явчих за юу. Яг олж өгөх үү? Олж өгнө. Би чи ажлаа хиймээр нь штэ. Би ерөөсөө чамаас салахгүй шүү. Би тэр замын хажууд гараа зогсож байна за юу. Чи та ну би ард чинь явна шүү. Замаас гараа зогсчих хаа. За За ойлгож байгаа. Өгнө. Гарчгаа гарч. Ямар ядаргаатай юм бэ чи? Элбэгээ ярья гэж байна. Элбэгээ ямар? Ой хөөе. Үгүй чи. Үгүй нэг зөвлөгөөнд орохоос өмнө амжаад яриад хаа гэдэг. Үгүй чи яри л та. Ярихгүй за юу. Чи ер нь яасан их олон дарга нар танд хэн бэ чи? Чи юу вэ чи? Чи хичнээн олон хүн таньдаг чинь миний ажилд ердөөсөө хамаагүй за юу. Ойлгож байна уу? Яас ядаргаатай юм бэ чи? Оо, за энэ Хээ, би арай энэ шиг яваагүй хөөе. Өө хөөрхий эмэгтэй жолооч аа. Эмэгтэй жолооч нар бүр хамаагүй явах юм аа. Яа. Ээ чинь яста хүүгээ хараад зоригтой дүрэм зөрчиж байгаа эцтэй минийхэн. Яа, хүүгээ харангуутаа шууд урсгал сүрээд ороод ирлээ шүү дээ. Оо за. Замын цагдаа хүүтэй хүнд сайхан юм аа хөө. Сайхан, сайхан, сайхан. Яа, балалсан ээж нь яасан? Яагаад татуу татуу гэдэг вэ ээж? Уучлаарай. Би энэ хүнийг танихгүй л дээ. Аа? Яалаа? Танихгүй. Чи юу догсоод байгаа юм бэ чи? Үгүй би чиний хадам чи вэ шүү дээ чи. Хөөрхий энэ андуураад ах шиг байна. Андуураад аа. Чи тэ Амрыг ирээ бичиг баримтаа шалгуулчих. байхгүй шүү дээ. Оо за. Замын цагдаагийн ээж бичиг баримтгүй чөлөөтэй яваа болоод байдаг аа. Жирийн жолооч бид нар бичиг баримтгүй хаашаа ч хөдөлж болохгүй яг ингээл зогсоод байдаг аа. Хүүгээрээ нэг удаа төрөө чи болох уу? Чи яагаад байгаа юм? За. Би энэ хүнийг танихгүй хөөрхий. За яг тий. За бичиг баримтгүй явж байгаа та машина хураалгана. Би чи балаараад байна чи одоо яагаад? Чи тийм аа шин чи. Хоо! Цагдаагийн албан хаагчид гар хүрдэг хэн бэ чи өөш? Юу яриад? Хөө! Чи яасан айхтар хүү вэ чи? Ой! Ичигийнхээ өөдөөс гар далаадаг яасан хаашаа юм бэ чи өөш? Ээж мэжгээ солиороо. За. Ээж чи л юм бэ штэ. Чи зүгээр явчихаач тээ. За түлхүүрээ хураалгаа. Юу яриад байгаа юм бэ? Би хүүхдийг чи тэгээ юугаар хүргэж өгөх юм бэ? Чи яа? За хөөе. Яа? Түлхүүрээ хураачлаа. За хөөе. Намайг энд байхгүй гэд бодчихоо. Би хүнд хэлэхгүй заа яа. Чи зүгээр явуулчих л да. Биш ээ би хүнийг За явуулчих явуулчих. Чи яаж байгаа юм? Ээж. Өө ээ чи гинэ яаж байгаа юм чи? Уучлаарай чи ээжээс аймаар хэл амтай хүн байхгүй юу? Гайгүй байлгүй тэгээ чи дөнгөж сая хугарсан гарыг борооч авч чи бушгаа яа юм чи? Хурдан яваа. Хүш. Ээ яа алсан. Хөө юу болоод байна чи? Яаж байгаа юм? Хөө яраа. Цаашаа. Би дөнгөж саяхан учрыг ойлголоо. Энэ хүн ийм юм байна шүү дээ хөөрхий амьтан. Нөгөө мэдрэл муутай галзуугийн эмнэлгээс оргосон балай авгай байна. Би юу? Одоо би юу? Хөө яраа яалаа яалаа гинэ. Би биш үү чиний эхнэр Мөнгөнзулын чинь ижий. Сумья Доржийн хажилцүүрэн авгай байна мэдчих үү? Хөө ерөө. Хөөй! Мэдрэл муутай авгай би чамайг танихгүй. Тэр хүүхдийг чич би танихгүй заа юу. Хөөй шизофрени мэдрэл галзуу. Гэхдээ одоо ийм улсууд. Одоо ингээ хамаагүй одоо гудамж замын хөдөлгөөнд оролцоод яваад иж байна. За хүү минь. Чи намайг мэдрэл муутай гэж байгаа бол өнөө орой манай гэрт битгий очоорой мэдэв үү? Юу гинэ танай гэрээ. Танай мэдрэл муутай галзуугийн эмнэлэгт би очихгүй заа юу. Хөө яасан гомдмоор хүүхэд вэ? Балай авгай минь цаашаа зайл. За хүү минь. Чи бид хоёрын хоорондох явдал дууслаа гүйцээ мэдэв үү? Яасан муухай хүүхэд вэ? Үгүй чигээ ингэж хэлдэг. Хөөрхий мэдрэл муутай хэний юм байхгүй юу? Ийм улсууд одоо ингээ хамаагүй явж л байдаг аа. Би мэдрэл зүгээр юм чинь бичиг баримтаа аваа явчвал. За чи битгий галзуураад байгаарай чи заа юу. Чи маргааш өглөө 9 цаг гэхэд манай ажил дээр ир заа юу цагдаа дээр ир за. Би хөдөө Яваа. хол газар явах юм шүү дээ өглөө. Чиний хөдөө явах чинь надаа ердөөсөө хамаахгүй яв заа юу. Яв! Ээж! Ээж! Өнөө шиж гэртээ орхиж өнгөрлөө л дөө. Бичиг баримтаа авч чадаагүй, чадаагүй. Би одоо нөгөө замын цагдаагийн гэрт нь ирчээл хүлээгээ сууж байна хой. Гэхдээ чи нэг тэр цагдааг нэг таньж мэддэг хүн байвал нэг олоотхоорой. Өглөө эрт юмд явах юм бичиг баримтгүй бол бүр хаашаа ч хөдөлж чадахгүй болчхоод байна. Одоо ингээ ирэх байх оо. Хүүш яхаа. Үгүй та яваач. Энэ чинь цагдаагийн байгууллага биш шүү дээ. Та манай нөхрийн ажил дээр нь очиж уулздаггүй юу. Би танд хичнээн хэлэх юм бэ хаа. За. За уул нь одоо ажил нь тараад ирэх байх гээл би хүлээгээд байгаа юм л да. Нэх намуухан дуугараад гуйгаадах юм. Ахаа одоо та ажил дээр нь очиод уулзал та. Тэгээ тэгээ. Би нэг юм асуучих уу? За. Өөрөө түрүү нэг дүүгээ нэг Япон руу сургуульд явуулах гэсэн гэж яриад байсан уу юу? Тэгсэн шүү дээ ахаа. Таньж мэддэг хүн байгаа юм биш үстэй арай. Аа, үгүй яах вэ? Би нэг хүнээс асуувал асууя. За тэгэл дээ. Өөрөө хөөцөлдөөд болохгүй байна уу? Аа харин тийм. Би нэг юм асуугаадах юм. За тэгэл дээ. Бүтэхгүй ч байж магадгүй шүү. За. Юу ч гэсэн та асуугаад үз. Байна уу? Оо за чи нөгөө хүүхдүүд Японд руу сургуульд явуулж байгаа юу? хэ? За. Чи нэг хүүхэд явуулаадахгүй юу? Аа би одоохоо. Хэний хэн блэ? Амгалан Баатарын мөнгөн багна. Амгалан Баатарын мөнгөн багна гэж байна. За тийм Японд руу сургуульд. Тийм ээ. За яг вэ чи өөрөө мэдээд хийчихээ. За өө ямар сайн юм бэ хөөе. За баярлалаа. За дараа нь уулзъя. Энэ 7 хоногийн сүүлээр явуулчихъя гэж. Хүүш ийм хурдан уу? Нэг юм таньдаг хүн байсан юм аа. Баярласан шахаа. Ёстой их баярлалаа. Үгүй яхаа. Би ясна тий. Манай эгчийн хүүхэд төрийн албан хаагчийн шалгалтанд орсон байхгүй. Тэгсэн чинь эрүүл мэндийн шаардлагаар тэнцдэггүй. Эрүүл мэндийн шаардлага. Төрийн албан хаагчийн шалгалт өгсөн үү? Өгсөн. Тэгээд гол нь эрүүл мэндийн шаардлагаар тэнцэхгүй байгаа байхгүй. Би нэг хүн лүү яриад асуугаадах юм. За тэгээч. Тий. Бүтэхгүй ч байж магадгүй шүү. За зүгээр та юу ч гэсэн асуугаад үз. Байна уу? Аа за сайн уу би байна уу тий. Хөөе. Энэ нэг төрийн албан хаагчийн шалгалт өгсөн нэг хүүхэд байгаа юм. Чи нэг үзээдэхгүй юу тэр хүүхдийг? Тий хэний хэн блэ? Батын Гамболд. Батын Гамболд гэнэ. Аа нууц дугаар гэж байдаг юм уу? А тий 1026. 1026 гэж нууц дугаар нь. За ороод. Компьютер дээр үзээт. Аа за. Өө хөөрхий. За. Эрүүл мэндийн үзлэг тэнцээгүй гэж гарч байна уу? Харин тийм гинэ хөө. Аа нүд муу гэж байна уу? За. Хараа муутай. Өө элэг авах юм байхгүй. Оо зүрхний хэм алдагдсан. Өө судас нь баригдахгүй байна хөө. Оо уушиг бүр өө бүр авах юм байхгүй болсон ба шүү дээ. хаа. Өө дотор эрхтэн ходоод байхгүй. Хөө. Энэ чинь юу амьд хүн юм уу юу? Юу гэсэн үг юм бэ? Амьд штэ, та юу яриад байгаа юм? Хөөе. Үгүй тэгээд үгүй энэ хүн чинь тэгээд төрийн алба хаяж чадах уу хөөе? Үгүй чадна л та уг нь. За хөөе. Үгүй чи нэг наадахыгаа нэг компьютер дээр нэг тэнцүүлчихээч тэ, нэг эрүүл мэндийн үзлэгт наа. За яах вэ? Нэг монгол хүн байна хөөе. Нүднийх нь харааг сайжруулчих л да чи. Илгийн зүгээр болгочих л доо чи хөөе. Үгүй зүрх нь цохилж байгаа штэ. Цохилж байгаа тэр чи хөөе. Үгүй чи судсаар нь цус гүйж байгаа хүнийг чи яах юм бэ хөөе? Ходоод зүгээр юм идэж байгаа штэ хөөрхий. За. За чи тэгээд нэг тэнцүүлчихээ хөөе. За баярлалаа хөөе. Ачийг чинь мартахгүй аа. За эргээд уулзъя. За. Яасан? За ямар ч байсан компьютер дээр засаад эрүүл мэндийн үзлэг тэнцүүлчихлээ. Яа. Ямар ч байсан төрийн албан хаагч болохоор болчихлоо. За ёстой их баярлалаа. Үгүй та нэр ямар мундаг юм бэ? Харахад ерөөсөө ажилд бүрэл амжиж чадахгүй юм шиг мөртлөө ингээл аймар том ажил амжууллаа. Баярлалаа чи ахаа. Надад бас амжуулж чадахгүй ажил байна. За би тэрийг амжуулаад өгнө заяа. Нөхөртөө хэлээл аваад өгчин заяа ахаа. Танай нөхрөөс чинь л нэг бичиг баримтаа авч чадахгүй байгаа. За, ахаа та манай гадаа хүлээж би ирэхээр нь хэлээд. За тэг чи миний бичиг баримтыг нэг аваад өгөөрэй. Нэг намуухан дуугарч байгаа гэсэн аймар том ажил амжуулчлаа шүү. За миний дөө ах нь ястаа бүр ажлыг чинь амжуулчлаа. Үүдний чинь хогийг шүүрчлээ. Тэр шалыг угаачлаа. Одоо би ийшээгээ орж цааш нь Баатара Ясватта маань одоо өлсөж ирнэ, адууны махан калаш өгье. А оюулах юм байна уу, угаалгах юм байна уу? За тайв ахаа та тайв. Бүр манай гэрийн эзэн шиг л хүн байх юм аа нэрээ. Чи одоо танай нөхөртэй шинэ одоо ах дүү болсон хоёр штэ. За ахаа та одоо юу ч битгий дуугар заяа. Гэр орон битгий цэвэрлэ. Түрүүн шал угаана гэж яагаад аяга тавг угаадаг төмпөн дотор шалны алчуур хийгээл угаачихсан байлээ шүү. Оо ах нь көлөөний хүн болохоор зэрэг тэр шалны төмпөн аягны төмпөн ялгахгүй төмпөн бол төмпөн угаагаал гайчин штэ. За ахаа та өглөөнөөс хойш надаас шүү дээ. 34 асуулт асуутлаа. Одоо би бүр одоо залхаад байна заяа. Надаас юу ч битгий асуу. Тэр өрөөнд ороод. Юм уу Бата маань ядарч байгаадаа би бичиг баримтаа косто жил болж байна. Хой цай шанжихгүй бол болохгүй чи одоо хотын хүүхэн нөхөртөө цай шанжиж байгаа ч сүүвий юу? Түрүүн би ингэсэн чи. Юу гэж байгаа юм? Алга. Ээ одоо яана тэгээ гар цай чанжих ёстой одоо мó Бата ядарч ирэндээ одоо би сүүнд гардаг юм билүү? За хэрэггүй. Одоо гар цай чанъя да. Өнөр нөхөртэйгээ. Хүй аха. Биш та. Хүч танд биш та. Гар утас байна уу? Аа. Гар утас. Дорхноо хэрэгжүүлдэг биш шүү дээ. Оо байна. За ойлголоо. Юу танай нөхөр чинь нэг хажуугийн дэлгүүрээс сүү талх аваад орж ирж гин гинэ. Чи нэг миний бичиг баримтыг одоо яриад хараа. Би танай энэ өрөөнд байж. Та ямар аймар мэдээлэлтэй байна нэрээ. Та нэр. Яасан бэ? Йой. Өдөржингөө ардаас хүн дагчих юм. Сая дэлгүүрт ороод нэг талх сүү авсан чил. За нөгөө чинь сүү авлаа, сүү авлаа. Талх авч шүү, талх авч шүү. Талх авч аваад мөнгөнд дутчлаа гэд хүн лүү утсаар яриад байх юм. За зүгээр л тэгж санамсаргүй таараа хэлгүй дээ. Санамсаргүй биш ээ. Би өдөр бийц гад 0 тоосон чинь За. нөгөө чинь 0-ын цаас хайгаад 0-ын цаас хайгаад тэгэл хэн нэгэн лүү утсаар яриад байгаа байхгүй юу? За. Тэр яг миний үг. За хайли. Уг нэг цай хоол бэлдээдэх юм. За нэг цай чанаадах ёо бүр өлсөж өглээ. Юу вэ? Адууны мах чансан юм уу? Чансан бүр хадаагаад бүр язартлан шанаад одоо жилийн өмнө шансан адууны мах одоо явж штэ энэ чинь. Та ч одоо манай гэрт юу хийж байгаа юм бэ? Одоо амьдарч байна да бичиг баримтаа автал. Чи болиоч та одоо. Үгүй юу болж байгаа юм бэ? Миний гэрт миний таавчгийг өмсчихсэн юу хийж байгаа юм бэ та? Ма ах нь яг одоо ажлаа хийгээд би чиний ах чи миний дүү таав шиг ямар та зүгээр. Хой Мөнгөнзулаа. Яасан бэ өгөө? Чи арай дэнж байгаа юм шүү. Яв юу болов? Энэ хүнийг юу хийж манай гэрт байлгаж байгаа бэ? Юу гэж чиний найз чинь юм биш үү? Ямар юмны найз вэ? Бараг л бараг чи найз гэсэн шүү дээ. Наа чин зөрчил гаргаад бичиг баримтаа надад хураалгасан хүн байна. Ойлгож байна уу? Та одоо үнэнээ хэлээч. Би зөрчил гаргаагүй энэ зогсоогоод хой таны бокс шатсан байна гэсэн би настай хүний бокс шатаагүй гэсэн чи ардаа шатаагүй байгаа үлээ энэ чи. Тэгээд бичиг хураагаад авчихсан шүү дээ. Би таны тэрэгний хойд талын хоёр улаан гэрлийг чи ярьж байна. Ойлгож байна уу? Тийм байлгүй дээ. Би тэгээ улаан гэрлийн бокстай юм уу? Та манайхаас яв даа. Би гэртээ амар тайван амьдрмаар байна. Би бичиг баримтаа аваад явъя. Адууны мах гэж миний хөө. Мэдэхгүй гэж байна. А тэгвэл би энд байж бичиг баримтаа авъя. Яваа та яасан ядаргаатай юм бэ? Ядаргаа. Би таны бичиг баримтыг би өөрөө хөөцөлдөөд маргааш өөрөө очоод аваад танд өгчээ, ойлгож гин үү? Үгүй одоо чи шил гараа болж байна, энэ худлаа яриад байна. За ахаа, манай нөхөр заа гэвэл яагүй ямар сайндаа хүмүүс яс бата мата гэлдэг байхгүй. Өө. Яс масаар дуудаад байгаарай чи зүгээр. За андуурал яс биш бөгс бата ямар хамаа байна. Юу бөгс вэ? За ява уучлаарай. За чи миний бичиг баримтыг өгөх үү? Өгье. За Монгол эр хүн хэлсэн үгэндээ байдаг юм шүү. За. Гар барьчих. За, гар барь. За чи яс бата биз? Ясаа. Юу яс вэ? Юу яс вэ? Ажил төрөлдөө яс биз дээ гэсэн үг хэлж байна. За. За би бас яс. За гар барь. За эр хүн хэлсэндээ яс шүү яс бата минь. Чи тасар. За би таслая. Ой авгай бас яс юм байна. За битгий доромжлоод байгаа. Бололдоо ах минь. За одоо та явж үз. За. Хой хой хой. Наад миний таавчгийг тайл даа. Аа. Наад миний таавчгийг тайлаа. Ой эр хүн хэлсэндээ бичиг баримтыг надад өгсөний дараа таавчгаа аваарэ. Яана. Энэ хүмүүс бүр цайрчжээ нээрээ. За яшиг яшиг цай хийгээд Ингээд орхи миний өвгөн. Алей малгайтлаа. Хөө. Ха яста нөгөө өстгөн өлийн даваан дээр гिचээ. Та гэртээ ирсэн байна уу тийм ээ? За Мөнгөнзул минь. Танай нөхрийн хүчээр би өнөөдөр бүтэн цаг алхаж ирлээ энэ гэрт мэдөө. Хөшөө юу болчихсон юм бэ? Юу болчихсон гэж. Ээжээ. Ээжээ хүүгээ уучлаарай. Ээжээ. Тэ. Одоо би ээж үү те? Тийм штэ. Маа. Яах нь вэ? Ээжээ. Хөө ерөө намайг чи галзуу солиотой авгай гэсэн биз дээ. Аа? Мэдрэл муутай ийм авгай гэсэн биз дээ. Ээжээ. За чи арай хэтэрч Арга байхгүй, тэр чинь аймаар их хэл ам хийдэг хүн байхгүй юу да. Та намайг уучлаач дээ ээжээ. Чадахгүй хүмүүн заа юу. Гүйцээ. За өнөөдрөөс эхлээд манайхаас юм аваад яв. Мөнгөнзул аа би чамд хэлдэг. Зөндөө олон сайхан залуучууд чамайг сууя гэж эргүүлж ирсэн. Үгүй тэр хар Бата, Базраа, Дэндүү хичнээн олон сайхан залуучууд сууя гэсэн. Тэгэхэд чи царай царайчгүй. Би биечгүй. Мөнгө мөнгөчгүй ийм хүнтэй сууж байдаг аа. Өнөөдөр ичиг чи багалцуурд чи мэдчих. Чи арай хэтэрч байгаа шүү. Энэ дэндүү яриа гэдэг. Хүч ахаа та түр цаанаа байж заяа. Хой хой чи нааш та. Үгүй, Энэ манай гэрт юу хийж байгаа юм бэ чи? Энэ хүн үнэмлэхээ авсан юм аа. Яв. Дэндүү яриа гэдэг. Яв аа чи. Манайд юу хийж байгаа гаралтай чи. Байж чи. Хой гар. Хоёр Гарчээ гинэ. Байж миний хөө. Байжээ гинэ. Яасын миний хөө? Үгүй би нэг бичиг баримтаа хураалгачихсан. За Тэгээд- одоо энэ үнд үү? Тий. За. Маргааш өглөө эрт би нэг хөдөө амьдардаг хадам ээж маань толгойн жоохон өвдөд байна гэнэ. Тэгээд тийшээ очиод ирд юм үү гэсэн. Хүй энэ яасан сайхан залуу вэ? Хүй. Ичээгийнх нь зүгээр толгой өвдөхөд энэ хүн явах гэж байна. Тэгэхэд энэ хүн яаж юм? Хадам ичээгээ багалзууртаж алах гэж байна. Энэ хоёрын хооронд ямар их ялгаа байна вэ? Энэ яасан сүү шиг сэтгэлтэй. Энэ яасан сүг шиг сэтгэлтэй хүн вэ? Хүй ёроо. Юу энэ Хойш дуудлага орж чи хойш манай гэрт битгий хэрүүл хийгээд хийлгээд Чи чимээгүй. Гаралтай чи яв. Чи чимээгүй байж байгаа чи. Гар гинэ. Байж миний хүн. Байжээ гинэ. Энэ нэг холын дуудлага орж ирээд байх шиг байна. Би утсаа аваад ярьчих уу? Тэг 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 тэгэлгүй яадгийн чинь. Байна уу? Оо за ямар сайн яв. За тэг. Одоо шууд холбогдъё гэж байна уу? За тэг. Би энэ хажууд нь байна. За. За одоо би утсаа барьж аяа. За тэг. Энэ нөгөө нэг юу холын дуудлага холбож байгаа юм аа. Энэ Обама ярий гинэ. Обама! Ямар Обама? Үгүй бид нар Барак гэлээ шүү дээ. Барак Обама юу? Яриач. Яриач, яриач, яриач. Хай гэд яриач. Чи ямар аймаар том хүн танд юм бэ чи? Хөөе би чамд хэлчихье за юу. Би наадахтай чи ярихгүй. Тэгээ ч би англи хэл мэдэхгүй чадахгүй за юу. Үгүй энэ бас англи хэл мэдэхгүй шүү дээ. Юу гэнэ? Үгүй энэ чинь нөгөө Японд барилга дээр ажилладаг Олонбаяр гэж залуу. Бид нар Обама гэдэг байхгүй юу? Хөөе. Надтай цуг. Нэгдүгээр ангиас 10 дугаар анги хүртэл латаа багын минь найз уу. Тийм ээ, одоо Японд харлаа, тэнд ажиллаж байгаа. Харин тийм. Бид нар Барак Обама гэж дууддаг байхгүй юу? Чи ямар айхтар юм бэ? Яаж аваад олж байгаа чи хөөрхий? Ярихгүй чи. Өө чи яас их олон хүн танд чи. Үгүй, энэ багын чинь найз шүү дээ чам. Үгүй, чи миний багын найзыг хаанаас олоод судлаад мэдчихдэг бэ чи? Чи гар за юу? Гар. Ява. Минийхөө. А? Минийхөө дахиад ороод ирээрээ мэд үү. За. Миний хөө чи авгайтай юу? Юу, авгайтай хаягдцсан. Тийм үү. Манай тэгвэл нөхрөөсөө салж байгаа нэг хүүхэн байгаа шүү дээ. Аа. Юу, та нэг миний бичиг баримтыг аваад өгвөл. Тэгье, тэгье, хичээе, хичээ. Е хөөрхий дөө. Яасан сайхан хүү вэ? Үгүй чи өгчих л дөө чи. Хүү вэ? Чи битгий миний ажлыг заагаад бай за юу. За Баатар хөө. Та байна штэ. Хүнийг хар. Энд яаж хадам чинь толгой өвдөхөд очих чинь. Та тэгэхэд намайг багалзуурдаж алах гэж байна. За миний хөө. Би чамаас нэг юм асууя. Та энэ гэр оронд оруулсан одоо орлого гэж юу байна вэ? Одоо жишээлэхэд энэ хүүхний өмссөн зүүсэн дотор таны худалдаж авсан юм юу байна вэ хүмүүн? Байгаа штэ. Юу юм? Байгаа штэ. Юу юм бэ? Энэ оймс. Чааваасаа сохор зоосны үнэ хүрэхгүй одоо ийм л юм авч өгөн дөө. Чи яв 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 чи ер нь бодоодсон чи зургүй өрөө явчлаа чи зөөр чи. Юу вэ? Эхлээ баруун гар талынхаа дүрмээр эхлээд та эхлээ ярьчих за юу. За. Чи дугаа хийж за юу. За. За эхлээ яар одоо яар. Өөр бүр ярьж болсон чи Баатар хүүгээ. Чи чи ер нь юу байл эндээс яв за. Чи ер нь яв яв яв. Хей хей. Машины хажуу талаас зураа ажиллаа штэ яаж байгаа юм чи? Чи юу гэдэг юм бэ чи? Хей дугуй хагалаа чи ямар чалуу юм Яа энэ Ёо ёо толь хугалаа ажиллаа чи. Яана. Сардагийн солиор л гэж энэ хараа. Жинхэнэ галзуур л хөөе Баатар хүү минь. За одоо ерөөсөө манайхаас яв. Манайхаас явсан дээр. Яв. Байна байна байна. За сайн байна уу та? За бидийнхээ дангу. За тарган сайхан уу? Мал сүрэг. За би Улаанбаатараас ярьж байна. Тий, та одоо бүр Монгол улсын баруун хязгаарт сайхан сонсогдож байна, сайхан сонсогдож байна тий. Хүү чинь сайн сайн. Тий, би энэ хажууд нь байна хөө. За та яар яар. Энэ ээж чинь яриг гинэ. Ээж үү? Чи цэрмаа юу? Тий, ээж нь Яар яар. Байна уу? Ээж үү? Сайн уу ээж минь? Бид нар сайн байгаа шүү. Би сайн уу? Оо за. Хүү нь ажлаа хийгээл байж гин. Харин тий. Гүй. Би тань руу ярих гэхлээр Утасны мөнгө дуусцаа. Мөнгөгүй болохоор ярьж чадахгүй байна. Тий. Аа. Юу гэнэ? Наа залуугийнхаа бичиг баримтыг өгчихөө. Та болиоч ээ битгий миний ажлыг заагаад бай за юу. Би чи төрд алба хайж байгаа цагдаагийн албан хаагч уу чадахгүй. Чи ямар аймаар юм бэ? Хаа байсан баруун хязгаарт байгаа ховдын булганд байгаа ээжийг минь олоод яриулдаг чи ер нь хэн бэ? Чи харин яаж байгаа юм бэ чи? Арай гэд нэг юм утсаар холбогдож байгаа чинь. Би Хөвсгөлийн засаг даргыг гуйгаад улсын засаг дарга руу яриулаад улсын засаг дарга ховдын засаг дарга руу яриад ховдын засаг дарга булганы засаг дарга руу яриад булганы засаг дарга морьтой хүүхэд дахиулаад ээжийг чинь дүүрээд сүлжээ барьдаг уулан дээр аваачаад холбогдож байхад тастаа ичих юм та чи. Өстө бүр Хэн бэ чи одоо? Чи нэг ээжтэйгээ л ярьчихгүй юм Хүү ерөө энэ яасан хөөцөлдөлгөөтэй хүү вэ? Хээ. Хүү чи манай хүргэн болоод ижий хүү хоёр хамт ажил хөөцөлдвөл ёстой баллах юм байна да миний хүү аа? Йоо. Аа. Би өглөө эрт явах учраас бичиг баримтгүй бол хаашаа ч явж болохгүй байна. Тэгээ тэгээ. Та нэг хэлээд аваад өгчвөл. Ижин хөөцөлдъё за юу хөөрхий дөө. Чи бичиг баримт юм. Чи гарчих за юу. Энэ улсад чинь за юу. Хууль дүрэм гэдэг юм үйлчилдэг шүү. Чи гар яв. Би чамд хэлчих. Ямар ч дарга байсан чиний бичиг баримтыг өгөхгүй за юу. Гар. Би туслах аа. Багий чи өгчөг л дөө. Хөө ерөө. Та ер нь энэ гэр оронд юу гийгүүлсэн болоод нэг том том дуугараад байгаа хүн бай. Та ер нь байж тээ баяр цэнгэлийн үеэр ч гэсэн бид нарыг баярлуулж ирсэн өдөр байна уу? Өдөр олон улсын эмэгтэйчүүдийн баяраар та бид нарыг баярлуулж ирсэн өдөр бий юу? А? Тэгэхээр би хамгаалтанд гарцсан байсан зам дээр. Тий. Та хүүхдийн баяраар бид нарыг баярлуулж ирсэн өдөр бий юу? Тэгэхэд нөгөө дарга нар явах гээд би бас хамгаалтанд гараад. Та энэ олон сайхан хүмүүсийн баярладаг цагаан сараар одоо бид нарыг баярлуулж ирсэн өдөр бий юу? Цагаан сараар чихээ үлдээсэн байсан зогсож байгаад. Чи ийм байхгүй юу? За яв чи одоо яв явсан. За чи ерөөсөө манай хас явчих. Арай хэтэрч байна. Яг энэ хаалгаар чигээрээ гараад зүүн гар тийш эргээд эндээс яв, ойлгосноо? уу? Яш. Ээж. Дарга. Сайн байцгаана уу? Сайн байна уу та? Сайн байцгаана уу? Сайн байна уу та? Доогоо дарга та чи та Би их муу байна. Эмнэлэгт хэвтэж байгаа шүү дээ. Оо. Нааш. Дарга суугаач. Зүгээр. Зогсож. Наашаач. Зогсож. Наашаач. Дарга. Зогсож. Та суугаач. Гарч ир та. За за за. За. Яалаа яалаа гинэ. Наашаач. Юу вэ? Зогсож. Би чамайг ажилд оруулж өгсөн байх аа. Тэгсэн дарга. Би тэгээд чамд юу гэж хэллээ? Ажлаа үнэнч хий гэж хэлсэн. Тийм ээ. Би чамайг ажлаа үнэнч хий гэж хэлсэн байх аа. Тийм. Тэгээд чи яаж вэ? Би ажлаа үнэнч хийж байгаа шүү дээ дарга. Ажлаа үнэнч хийж байна. Тийм. Одоо ингэж үү? Би чамайг ажлаа үнэнч хий гэж хэлээгүй. Чамайг би надад үнэнч бай гэж энэ ажилд оруулсан. Чи намайг эмнэлэгт хэвтээд би муу байж байхад чи намайг ингэж гүйл наашаач нааш. Да чи зогсож. Чи яалаа гинэ? Чи миний дээр ямар олон дарга нар байдаг. Намайг яаж дарамтладаг гэдгийг чи мэдэх үү? Үгүй чи тэр Очироо дарга утсаар ярьж байгаа чи ярьж байхад яадаг хүн бэ чи? Яадаг хүн бэ? Би Очироо дарга над руу тийм байхгүй хэлсэн юм. Би чамд хэлсэн шүү дээ. Очироо дарга гэж байна гэдгийгсэн чи яасан олон хүн таньдгийн байл гэж түлхээд байсан. Хөө чи хөөш чи тэр Гончгоо дарга ярих гэж байгаа чи ярьдаг утсыг тасалдаг хэн бэ та? Хэн бэ та? Гончгоо даргын утсыг тасалдаг. Би ямар ч Гончгоо мончгоо. Би чамд Гончгоо ярих гэж байна гэж хэлээв дээ чи. Чи зүгээр бай, би ажлаа хиймээр байна л гэдээс. Наашраач чи миний хүүхдийг хичээлээс нь хөөлгөдөг хэн бэ? А? Чи миний хүүхдийг Уянгаа багш чамтай утсаар ярья гэсэн чи та би ярихгүй гэж тасалсан миний хүүхдийг хичээлээс нь хөөгөөд гаргасан байна. Чи тэр Уянгаа Би сургуулиас нь хөөлгөөгүй шүү дээ. Би чамд Уянгаа ярих гэж байна гэсэн шүү дээ. Чи ингээд За би чамд нэг үг хэлье. Тэр Лхагвасүрэнгийн утасны дугаарыг та мэдэх үү? Мэдэхгүй бол би мэднэ. Бичиг баримтыг надад өгөөд. Чи өгөхгүй юу чи аа? Чи тэр бичиг баримтыг өгөхгүй юу? Чи одоохондоо надад Наа дарга. За би чамд таныг тооцоо бодох нь бодноо чи. Чи яана гэнэ? Чи надтай ингэж байна уу? Аа дарга уу. Аа за би байна. О тий би яг хэргийн газар дээр байж. Тий. Яг нөгөө нөхөртэй чи уулзаад зогсож. Тий. Арга хэмжээ авна. Бичиг баримтыг авсан л да. Та харин тэр Лхагвасүрэнгээ би хэлчих юм уу? Би утасны дугаараа мэднэ л дээ. За та хэлчих тий. Бичиг баримтыг чи авсан шүү гээд. Би одоо энэ арга хэмжээ авна энэ нөхөртэй. Тий. За. За ястаа уучлаарай. Муухай юм боллоо тий. За. Ястаа хүнийг балж байна чи. Гайгүй би чамтай нэг тооцоо бодохдоо бодно доо. Оо байна байна. Оо тий. Оо за. Сая харин нэг хүн орж ирээд миний бичиг баримтыг авчих шиг боллоо. За танд их баярлалаа. Хөө бөөн чирэгдэл боллоо. Тий энэ хүн авчихсан байна миний бичиг баримт. За их баярлалаа баярлалаа. Тий. Оо за Гончгоо даргад баярлалаа гэж хэлээрэй. За тий. Оо Лүмдээ дарга асуугаад байна уу? Оо. Оо Нямдоржгоо бүр санаан зовцон явж гин үү? Оо хөө тий. Аа, Элбэгээ харин тийм дуулцсан байгаа. Тий. Йоо хөөрхий. Оо, Орос улсаас Путин асууж гэнэ үү? За, би өөрөө нэг ярья хөө. За. Йоо, бүр санаа зовчтой хөө тий. За, очкороо хэлээрэй хөө. За. Оо, Дэмбэрэл дарга бүр ярьж гэнэ үү? Оо, Эрэнэт лам дарга бүр мэдээ юу? Оо, Дамб дарга бүр сонсож юм уу? Аа, за би ярья. Тий, аа. Оо, Агван дундуугаа. За. Баярлалаа. За, би өөрөө дамжуулъя. Тий. Бүр дам дамаагуугаа бүр нилээн төвөг болчлоо. Уучлаарай хөө. За, авчлаа за. Юу сайн байна уу та? Сайн байна уу? Та ч нэг лхагва гоё юу? Аа, тийм байна. Би нэг бичиг баримтаа. Яста муухай юм боллоо. Энэ одоо манай энэ улсууд таны ажлыг чинь бүр өргөдүүлээ. Цаг завыг чинь бараад яста муухай юм боллоо энийг. Зүгээр танд их баярлалаа харин. Зүгээр Би нөгөө маргааш хөдөө хол юмд явах гээд аргагүй шүү дээ. Баримтгүй бол явж болдгоо. Үгүй тэгэлгүй яах юм бэ? За би та нар маргааш өглөө 11 цаг гэхэд миний ажил дээр албан гэрт ирсэн байх шүү. А юу та Очироо даргыг яаж таних юм бэ? Аа, нөгөө Цэрмаа эгч л танилцуулж ирсэн. Аль Цэрмаа? Оо, энэ нөгөө нэг хотын Өө тийм үү. Цэрмаа эгчийг танил та. Яста уучлаарай би. Зүгээр. Одоо таны нүдэн дээр энэ нөхөрт арга хэмжээ аваадах юм би. Зүгээр яах. Зүгээр ээ та хүлээч. Би чамайг ажилд оруулж чадсан. Ажлаас бас хөөж чадна бидүүч чи яасан хүнийг эвгүй байдалд оруулж чи өөр юм нь улаад гүнхээр юм байж чи. Маргааш 11 цаг гэхэд бэлэн бай. За би арга хэмжээ авчлаа шүү тий. За. Би таныг тусгай машинаар хүргэж. Юу яах нь яах вэ? Би бичиг баримттай болцоо. Өөрөө холын замд явах гэж байгаад би нэг гэрэлтэй гэгээтэй цагдаа. Оо яа тэг төвөг учруулад яах нь вэ? Та ажиллаа хий. Би одоо бичиг баримттай болцоо. Өөрөө машин тэргээ бариад явчих. Ястаа уучлаарай. Танд их баярлалаа. Би таныг Гончгоо даргад хэлж өгнө. Би таныг ярина. Муухай юм боллоо шүү дээ. Путин лөө би бас таны тухай дуулна. За Агван дундал дарга луу би бас таныг хэлж өгье. За ястаа баярлалаа. Та их тус боллоо. Ястаа би бүр ингэчмээр санагдлаа шүү. Юу яах вэ яах вэ яах вэ? Уучлаарай. Маш их баярлалаа. Элбэгээ рүү би бас таныг хэлчихнэ. За дүндээ дарга луу би 11 цаг гэхэд бэлэн байх шүү. Ястаа гоё юм боллоо. Ястаа уучлаарай. Зүгээр та. Ажиллаа хий. За. Өдөр утсаар ярья гэж яхад л ярьцдаг байсан шүү дээ чи. За. Маргааш тэгээд хэрвээ ажил дээрээ очиод болохгүй бол над руу яриарай за юу. Би л нэг аргалж өгөхөө ёстой. Тэ. Энд чи одоо хүн хүнд чичлүүлсэн яасан хэцүү ажил вэ? Би чи энэ ажлаасаа больдог юм уу даа? Юу гэсэн үг вэ? Тэгээд яаж амьдрах юм? Юу ярьж байгаа хүн? Муу юм болвол дандаа л цагдаа нар байдаг. Сайн юм болохоор цагдаа нарын нэр ердөөсөө байхгүй. Цагдаа чинь муу ч гэсэн хүн юм байгаа үсттэй. Тэгэлгүй яах вэ хүү? Баги ханыгаа уучлаарай. Ээж дээр арай л дэндүүлчихэж. Маа миний хөө. Юу мөнгө? Өглөө нөгөө дүрэм зөрчсөний торгуулаа төлж байна хөө. За. Та хоёр юм л энэ цагдаагийн албаны ажлыг ойлгож байвал болоо доо. Ойлголгүй. Миний юугаа орж.